Холын бүдгхэн цагийн минь хоньны нэхийн үлгий чи энэ хорвоод юуг шүтдэг юм бэ гэж эзнээсэн одоо асуу. Тохон чинийхэн нялх үед минь толгойн дээр зүлттэй байсан эскигээр хайчилсан үнийг чи эзнээсэн одоо асуу. Шүтлэгтэн бишгэлээч би шүтдэг ганцхан шүтэнтэй. Огторгой тэнгэрт би шүтдэггүй. Одон гарагт би шүтдэггүй. Амгалан ташган байгалийн сүр түзэгдэлд би шүтдэггүй. Олны хил ам хараал ерөөлд би шүтдэггүй. Нүдэнч хов тавиланг би шүтдэггүй. Нүгэл боём бурхан чөтгөрийг чи би шүтдэггүй. Би эмэгтэй хүнийг шүтдэг. Би их хүнийг шүтдэг. Би ээжигээ шүтдэг юм. Би гагцхүү би гэдэг дотоод ертөнцийн минь бие минь хүчин чадлын минь биштэд этгэх итгэлийн минь бүтээсэн ааугайг тэр уран хүнд амьд баримл амьд зураг амьд дууг бүтээж бурхан багшаасч эд чадлаар андавсан бурд үстэй бяцхан эмгэний өмнө өөрийн ирэхгүй сөхөрнөм. Он цаг хүмүүс хоёрыг бүрхэг байх үеэр онгон илгэндэн намайг тэрчсгсэн юм чи. Онгож үлдсэн аав юм орон дээр яруу найргийг бүүвэлж өсгсөн ичи минь. Учирсан бэрхийн өмнө унад сөгдлгүй улирсан сар жилүүдийн хойноос уйлж унжалгүй. Хэлхээс увдн олимсан бүүвэн дуулгаж хэнтийн утгын боржгон тал дунд айлын ганц баг нь болж явахтан энэ хүн арайч ийм эмгэн байгаагүй юм. Өнөө харахна намрын навчиг өчүүхэн шар эмгэн. Намрын навчиг өчүүхэн шар эмгэн. Намрын навчиг биш хаврын цэцэг шиг найган дэлгэрч явсан. Найган дэлгэрч явсан хаврын цэцгийг хаврын цэцэг байхад 81 сүлжээ харах ингэцэг нь одоогийн бүсгүй булчин шиг байхад насан залуу шүдэн бүрэн ухаан нь саруулхан байхад нар шиг залуусаа сар шиг гэрэлтэн эрвэхий шиг эргэж хоргож байхад алтан дэлхийн бүсгүй хүний адар матайхан хувьзя ард гаралтай энэ хүнээр арай хатуу тогссон юм. Гал цог шиг залуу насны ган төмөр шиг бий цогцос ганган үзэмж онгон хайрыг гар татлгүй хайрлсан мөртлөө хамтад нь бас хар толгойн цагаан болтол нь хайрын сэтгэлээр үрд өнчрөх хатуу тавилан заяасан байна. Эстэн хас панцчин шиг эрхэм дотноос аригчин шиг элдвтэй харва миний ичигийн элэг зүрх рүү цөм ишиглэж ирийн булааж гэрийн хоослоод анхрын үрсийн тэврүүлээд эрэм талын хөтөөгийн нэгэн өвөлжөнд эргэж харлаггүй оргисон байна. Цаг өөр байж, цагаан гурал үүтэн хуарнаас үнэтэй байж, цай алт шиг талах мөнгө шиг байж, затгалан панцчид эзэн хаан шиг байж, богойч бөгжнийх нь оронд будааг шангаар нэвширхэгээр нь тоолох дөхөж байж, эмэг даруулганы норонд ирээн даваг уртаар нь биш утсаар нь хэмжиж хахаж байж. Тэгвч Монгол хүний сайхан сэтгэлийг тэр дан цусд шанагаараа хэмжиж чадаагүй юм. Дэвчээрийн итгэл хоёрыг тэр жилүүд шуугаанд зээлдэрэн худалдаж амжаагүй юм. Эрчүүдийн худал үнэн өгөнд итгэж эрдэн усан залуунасан худалдаа нүгүй чимэн хуруугаан цоорч нуруугаан бүхийтэл ажил хийж эргэх дөрвөн үлрэлд орон гэрэн ганцаараа дэжээсэн. Хүйтэн харанхуй шин хотны захад чонолихад хүүхдүүдэн айлахгүй юм шүү гэхдээ өрөн айгааг өдөр үзүүлж сүхвэрэн сууж дэсгэд бэрх салхи шуурганаар жагдагнаас анзуурч тэнгэр нэргсэн ширүүмэн дөрнөр үр хүүхдэн харамлан халхалж тэмээгээр орон газар очиж чихэр авчирч тэр жилүүдэд биднийг юугаарч дутаалгүй хүн болгосон. Бид инээж баясаж хөөрч илэг бүтэн өсцгөөс юм. Биднээс нуугдаж харин хаяа ичим нь ойлж биднийг хүн болгосон юм. Ээжийнхэн зовлон мэдэхгүй бид байн лаавгаа нэхэж элэг зүрхнийхэн шархыг урж хөндөж хүн болсон юм.
Гэвч амьдралд өвдөх сөхрөлгүй гэрийн ганц алтан баг нь болж гэргийн хүнд заяасан хүнд чаг үүрч гэрэлт хөшөөмит бат зогсож чадсан юм а эчимэн. Одоо болж дээ цайлуул. Ой ухаан ноёмра аймхай болж. Олон хүүхдээ амархан баярлдаг, амархан гомддог болж. Ойцсон цаандан цацдаг, өмгсөн хоолндоо зогсдог болж. Үг хэлхлээр буруудуулаад хадуурдаг болж. Үнс үжигнүүлж зуухны өмнө хөөрдөг болж. Үүлэн сүдэр дайрахад даардаг болчихож. Үдийн цай холдохыг даадгүй болчихож. Эм ч хүн байгаагүй юм шүү дээ гэж жижигийн тухай хүн бүхэн ярина. Ийм байгаагүй нь үнэн. Ийм болгосон хүн нь би байна. Гэвч чи намайг ийм болгосон шүү гэж гэмлэж зэмлэж нэг ч удаа хэлээнэгүй. Тэнгэр шиг уужим дэвчээр тээдэн, тэнгис шиг гүн нинжин сэтгэл тээдэн, эгэл энэ хүнийг би шүтдэг юм. Энхри сэтгэлтэн олон чиг надад миний ичи шиг байгаа ч билүү. Их хүн олон чиг намайг миний ичи шиг хайрлаач билүү. Эрви эндэж тэнгэр тулмаар хэрэгдэг дэвч эрх багих шиг минь уучланхан суудаг. Эвдэрч хүний нүдний булаа болсон ч эвидэ эрдэнэ мэд үрмэн гэж энхрэлэн байдаг. Энэ миний шүтэн. Сос үдий болтол өвдөг сөхрөөгүй өнөмөнх ганц миний шүтэн. Өнөөдөр нам нарын авчиг болсон өчүүхэн шар эмгэн ичимэн миний шүтэн. Хөр би юу шүтэх юм бэ?